Та бүхэн шинжилгээнд оролцоогоо дээжиндэх бүхэл нэгдлүүдийг богино хугацаанд бүтэмж өндөртөгөр шинжилмээр байна уу? Та ямар нэг алдаа гаргаагүй гэдэгтээ бүрэн төгс итгэлтэй байхыг хүсэж байна уу? Эдгээр бэрхшээлтэй асуудлыг шийдэхин тулд та хамгийн тохиромжтой шинжилгээний аргыг боловсруулах шаардлагатай. Хамгийн өндөр наривчлал бүхий үр дүнд хүрэхин тулд төрөл бүрийн туршилтуудыг хийх хэрэгтэй. Жишээ нь баригдах хугацааг турших, онлын тавгуудын тоог нэмэгдүүлэх гэх мэтэр. Гэхдээ химийн нэгдлүүдийг маш сайн салгахад нөлөөлөх гол хүчин зүйл нь мэдрэх чадвар юм. Мэдрэх чадварыг өөрчлөхийн тулд уусгагч болон багнуудыг сольж өөр өөр төрлийн хөдөлгөөнт болон хөдөлгөөнгүй фазуудыг тодорхойлохыг шаарддаг. Agilent 1200 Infinity модулийн аргачлалыг боловсруулах шийдлийн тусламжтайгаар уусгагч болон багныг автоматар сольж хугацаа их зарцуулах, нарийн төвөгтэй ажлуудыг хийх шаардлагагүй болсон. Шинжилгээний аргачлалыг боловсруулахын цаашид бэрхшээлтэй асуудал байхаа болж, танай лабораторийн шинжилгээний үр дүнг нэмэгдүүлээ зогсохгүй цаг хугацаа шинжилгээний зардлыг чимнэх боломжтой болсон. Agilent 1200 Infinity модулийн аргачлалыг боловсруулах шийдэл нь автоматар 26 төрлийн уусгагч, 8 багныг сонгох хавхлагуудыг маш хурдан хугацаанд солих Agilent технологи дээр суурилж байна. Уусгагчийг сонгох хавхлагууд нь шингэний хроматографийн багнууд бүхий хэсгийн хажуу хананд бэхлэгдсэн байдаг. Харин багнуудыг сонгох хавхлаг нь багнуудыг агуулсан хэсгийн дотор байрлаж, багнуудтайгаа шууд холбогдно. Өөрөөр бол Agilent 1200 Infinity модулийн аргачлалыг боловсруулах шийдэлтэй учраас шууд л шинжилгээ хийхэд бэлэн байдаг. Шингэний хроматографийг ашиглан бодисын нэгдлүүдийг салгахад шаарддаг бараг 1000-аас дээш хоорондоо ялгаатай нөхцлүүдийг автоматар сонгох боломжтой байдлаар зохион бүтээгдсэн. Хөдөлгөөнгүй фаз болон уусгагчийг янз бүрийн хувилбараар сонгох боломж таны гарт байна. Таны шинжилгээнд тохирсон хамгийн боломжит салгалтын нөхцөлийг тодорхойлох нь Agilent 1200 маркийн шингэний хроматографийн давуу талууд байх бөгөөд таны хэрэгцээнд төгс тохирох системээр хангаж өгнө. Дээжиндэх бүхэл нэгдлүүдийг бүрэн тодорхойлохын тулд сонголт хийн. Үүнд 2 болон 4 насос бүхий системээс 600 эсвэл 1200 бар даралтын нөхцөлд ажиллах UHPLC болон SSFC-ийн аль нэгийг, 312 болон 9 Infinity багныг агуулсан хэсгүүдтэй байх. Төрөл бүрийн долгионы уртад эсвэл диодын хит ягаан туяаны флуоресценцийн сарнилтын индексийн гэрлийн сарнилтын эсвэл масс спектрометрийн гэх мэт детекторудаас сонголтыг хийнэ. Agilent-ийн шинжилгээний аргачлалын шийдлийн хамгийн уян хатан боломжийг та ашиглаарай. Танд зөвхөн хэрэгцээтэй баг нэг л сонгох үүрэгтэй. Agilent-ийн баг сарнилт бүхий дулаан солилцуулагч бүхий 212-98 Infinity багныг агуулсан хэсгүүд нь 8-аас 10 см-ийн багнуудыг суурилуулах боломжийг олгодог. Хэрвээ та илүү урт багныг мөн 3 багныг нэг дор ашиглах хэрэгтэй бол 30 см-ийн урттай 3 хүртэл багныг ч ашиглаж болно. Эсвэл өөр сонголтоор 4 богино, 4 урт багныг хэрэглэж болно. Эхэнд нь хурдан байдлаар шинжилгээг хийгээд дараа нь хамгийн сайн хөдөлгөөнгүй фазыг шалгахын тулд илүү олон тавг бүхий урт багныг хэрэглэхэд тохиромжтой. Үүнийг хийхин тулд багныг салгаж нийлүүлэх гар ажиллагаа шаардлагагүй бөгөөд автоматар энэ бүхэн хийгдэнэ. Agilent 1200 Infinity модулийн аргачлалыг боловсруулах шийдэл нь суурилуулах, ажилуулах, засвар үйлчилгээг хийхэд хялбархан. Хавхлаг нь их биеэсээ сугран гарч ирдэг тул солиход цаг хугацаа орохгүй. Амархан хийхдгээс гадна шингэн дамжих процесс энгийн болсон. Хавхлагын толгойг эргүүлээд цуглаж явах боломжтой тул солих болон үйлчилгээг хийхэд хялбар. Радио долгионы дугаар бүхий шошгыг хавхлагын толгой дээр бичсэн байх бөгөөд энд хавхлагын төрөл, серийн дугаар, даралтын хэмжээ, шилжүүлэх зөвлөмж гих мэт хавхлагтай холбоотой бүхэл хэрэгцээтэй мэдээлэл байна. Agilent 1200 Infinity модулийн аргачлалыг боловсруулах шийдэл нь Agilent-ийн Open Lab CDS програм хангамжийн тусламжтайгаар бүх хяналтыг цогц байдлаар шийддэг. Бүх багнууд болон CDS холбогч капилляруудыг өнгөөр кодолж, тэдгээр нь хяналтын программын дэлгэцэн дээр харагдаж байна. Программаас өөрийн хүссэн багныг сонгомогц багныг хажуу талаас нь харуулах бөгөөд өнгөөр тэмдэглэсэн кодоор та систем дэх урсгалын чиг замыг ажиглах боломжтой болж байна. Багныг дэлгэцэн дээрх менюгээ сонгоно. Үүний дараа автоматар систем урсгалын насосыг багасгаж, хавхлагуудыг солин, багнуудыг холбож, дээжний урсгалыг чиглүүлнэ. Үүний дараа урсгалын хурдыг дахин тохируулна. Agilent Method Scouting Wizard програм хангамжна. Agilent Open Lab-д нэмж суулгах програм бөгөөд ингэснээр уусгагчийн градиент, температур, багнуудын олон талт матриц, шахуургуудын үйл ажиллагааг хянах боломжийг олгох бүтэмж өндөртэй хэрэгсэл юм. Түүнээс гадна системийн тохиргоог хийх, багнуудыг цэвэрлэх гэх мэт функцүүдийг ч гэсэн автоматар суулгаж өгөх боломжийг олгоно.
Олон тооны дэжиг шинжлэх, дэжүүдийг системд оруулах зэрэгт гол тохиролцоодыг системд сануулан үлдээх боломжтой учраас дахин ашиглаж болно. Илүү наривчласан шинжилгээ хийх, бүтэмжийг нэмэгдүүлэх, үйл ажиллагааг аль болох автоматжуулахын тулд Agilent ACD Labs, Chromsword, S-Matrix зэрэг түншлэгчтэй хамтран ажилладаг. Хэрв таны шинжилгээний аргачлалыг хүний оролцоогүйгээр шинжилгээг явуулах танай лабораторийн хэрэгцээ чанарын шаардлагад нийцэх хэрэгтэй учраас бүрэн автоматжуулах шаардлагатай бол Agilent-тэй хамтран ажиллагч түншүүдээс сонгорой. Өргөн сонголт бүхий төрөл бүрийн багнууд, дагалдах хэрэгслүүдийн байнгын хангамж, техникийн болон гэрээгээр засвар үйлчилгээг өндөр түвшинд хийх зэрэг байдлаар хамтран ажилласнаар Agilent-ийн 1200 Infinity модулийн аргачлалыг боловсруулах шийдлийг цаашид улам боловсронгуй болгож болно. Автоматар аргачлалыг боловсруулах Agilent 1200 Infinity модулийн арга нь хиймийн анализыг салгалтын аргаар хийхэд хамгийн тэргүүн нэгнээд байж чаддгийг нотлон харуулж байгаа Agilent-ийн шинэлэг технологиудын цувралын зөвхөн нэг нь юм. Agilent-ийн технологиуд төгс итгэлийн хэмжүүр.